сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг бүргэн мэдчилье. Би пастор Мөнх Хөргөл. Та бүхэнтэйгээ өөрийнхөө бухимдаа өнгөрүүлэх цагаасаа тэр дундаа байгальд уулзч байгаа байж таа. Инхээр бидний амьдарч байгаа энэ нийгэмд маш олон бидний оюун санааг тохирдуулах, бидний эргэн тойронд бидний ивэл ирүүл өнхөслүүдээр санаа зовнил, өнөг гутрал, харуулсал, мөн итгэлгүй байдлыг олон илүү өсгөх ийм мэдээ мэдээлэл, ийм орчин тойронд бидний иргэд байгаа. Бид яг л ийм нийгэмд, ийм орчинд бид амьдарсаар байна. Хот газар амьдардаг хүмүүсийн хувьд Бурхны дуу хоолойг сонсох нь төдийлөн тэдний хувьд боломжтой зүйл биш бөгөөд амьдралын өдөр тутмын завгүй байдал хийгээд бас нийгмийн нөлөөнөөс шалтгаалаад Христ итгэлт хүмүүс үртэл Бурханыг сонсох цаг аваад чадахгүй завгүй амьдарсаар байна. Хүн гэдэг өөрөө Бурхны бүтээл учраас бид Бурхны бүтээсэн энэхүү байгальд дундаас түүнийг сонсох ийм торгон мэдрэмжийг хүнд заяасан байдаг. Харамсалтай нь хүний төрлөх гин нүгэлтэ энэхүү одоо байдал бид энэхүү чадвараа ааж маажгаар хилдэгт хамаг гол асуудал байна. Хэрвээ бид нэг л өдөр өөртөө шийдвэр гаргаад Бурхныг сонсох, Бурхны дуу хоолойг хүлээж авах ийм хүсэлтэйгээр Бурхан залбирх юм бол ариун сүнс таны зүрх сэтгэлийг, таны оюун мэдмийг нээх ийм хүч чадалтайгаар таны эргэн тойронд байсаар л байна. Байгаль бол өөрөө Бурхны химжээшгүй их булгийн ах ундрагын тэрхүү сүр жагсангийн илэрхийлэл бүгээр бид байгаль дээрээс Бурхны ерөнхий илчилтийг олж харж байна. Бурхан бидний бүтээсэн, мөн Бурхан биднийг өнөөдрийн хүртэл хайрлаж, халамжилж байсаар байгаа гэдгийг бид үүнээс мэдчихв. Миний хувьд итгэлийн амьдралаар амьдарч байгаа энэхүү өдрүүдтэй яг л та бүхэнтэй ижилхэн төдийлөн байгаль харж чимээгүй цаг хийж залбирч төвлөрөх ийм цаг завыг өөртөө хомсхон гаргадаг хүмүүсийн нэг. Харин өнөөдөр хийсний ивэлээр энд Бурхны тухай бодож, эргэцүүлж, магтан дуулж залбирах ийм ивэл ирэл, ийм боломж, ийм цаг хугацааг эзэн бас өшөөрсөн гэж байна. Хамтдаа бүгдээрээ бүтэн шизэн Бурхныхаа бидэнд хандан хилдэг тэрхүү хайрын дуу хоолойг өдөр бүр сонсохын төлөө бичийн залбирцгаая. Хэрвээ та хүсэх юм бол яг одоо бастаа хамтдаа залбирч. Их эзэн минь ээ. Та өөрийн үгээрээ энэ орчин ертөнцийг бүтээсний адил өнөөдөр хүртэл тэр үгээ бидэнд хэлсээр байгаа гэдэг бид итгэж байна. Бид өөрсдөө зүр сэтгэлээ тань руу нээж таны бүтээсэн тэрхүү амьд үгийг өнөөдөр ч гэсэн бид танаас сонсхийг хүсэж байна. Өөрийн Библийг судраар дамжуулан ариун сүнсийн дуу хоолойгоор ер бусын хүч чадлаараа мөн бидний эргэн тойронд байдаг бурхамдаг хүмүүсийн зөвлөгөөгөө дамжуулан та бидэнд үгээ хэлж. Есүсийн нэрээр залбирна. Бурхан та бүхнийг ивээх болтугай. Ингээд энэ хөрөөд өнөөдрийн бичлэгээ өндрлээ. Энэхүү дугаарыг буюу энэхүү шууд бичлэгээ Архангай аймгийн Цэнхэр сумаас Тамирын голын хөвөн дээрээс бэлтгэн хүртлээ. Би пастор Мөнх Хөргөл. Гээд байна.
Ихэзэн буған осны орсады күстігімет. Мини сүнс әнік күстлэ. Ганцан тазиттілімін өру дүл бүгод битэн мүргө жүгүйда. Царабы эмрил дон адхса урихо усел болдоро харнуги инэмдэрди сахни юмшиг сана би адхса